Эндүүдэж чадах юм бэ? Чи эндүүдээд хэрэггүй байж бай. За. 29 цагаан бууз. Politician. Бууз 31 цагаан бууз 32. Ээж! Яач вэ хошмаа? Хүү ээж! Яасан бэ яана? Хүү ээж! Чи яач вэ хош? Харин яана? Юу ач вэ хош? Үгүй яач вэ хогшоо? Хөө. Хогшоо. Үгүй яасан бэ чи? Саяхан зүгээр байсан шүү дээ чи. Хөө. Хогшоо. Хөө. Чи одоо юу шуугиан болоод байгаа юм бэ? Хогшоо босоо. Оо, яач вэ? Ээжигийн хогшоо. Үгүй яасан бэ? Яасан бэ? Үгүй юуны чи битүүлэхгүй аав маань чинь охин чинь ухаан алдсан байх шүү дээ чи. Шүү дээ. Тийм байлээ. Наад чи ухаан алдмаар зүйл юм байлээ надад. Ээж, ямар би муутай юм бэ? Би л Америк авч явах байсан. Аа. Би л Америк авч явах байсан. Чи би өлсөөд байна чи хоол өгөөч. Цаг нь болоогүй шүү дээ. Та цаана бөхөө хөтө сууж үлдээ чи. Алло. Айгу бууц. Яас ууцаа гатгаад байгаа юм уу? Ууцсан яа. Яа тэнгэр. Цааш ор. Би нэг Америкаас нэг болох нь байдаг янз. Охин Америк авч явна, авч явна. Хэзээ авч явах. Одоо энэ баяр өнгөрөөч аваад явъя за юу сайхан эмчлүүлнэ за. За. Йоо, гайгүй ч болчих шиг. За яах миний хүн шиг. Тэрийгээ тэгээ тэр чигт нь хэрччих хэрччих. За бүгдийг хэрчээ. Йоо, бүр айлчих юм аа. Өлсөөд байна хөө эцэг байна уу? Юу гэж болиод байгаа юм бэ? Юу гээд болиод байгаа юм бэ та чинь? Дөнгөж сая идээ үсттэй. Чи битүүрмээр байна уу чи? Чимээгүй. Яа ёо. Та битүүрхийн аргагүй болсон. Яачаа? Та ууцгүй болсон байна. Юу? Ууцгүй болчиход байна. Миний ууц байна уу байна байна. Биш биш. Тэр охин чинь Холны эрэмбээр оноо автаар таарч байгаа учраас одоо энэ зүйлсэн дөрвөн Хусейн чинь аригчаа начин сувтай. Оо, заач байшгүй. Тэр буугаа жигнэжтэй чи битүүрмээр байна уу чи битүүрийтэй чи. Зөнөг өвгөн тэнэг охин хоёроос ёстой юм болчих юм аа. Аав. Аятайхан дуугүй байж за юу. Цаг нь болоогүй бид ойртоо. Царэг хоёрын юм бол мэдээ сонирхолтой. Яг та нар өөрсдөө гэдэг тэр өвс богоноос өгөөч тий чи. За миний охин битгий цам зүгээр л хийдэг юм хийгээд байж. Харин чи биш үү? Өвгөндөө нэг жоохон идэх юм болоод өгдөг. Ээж нь аавыг аргалаадах. Э оо энэ сүүлийн барьцааны сэргүү барьцааны барьцаанаас улайрсан зааны хувьд бол нэлээн дадамгай гар их талж байгаа хоёр суганд сэжин хонгод нь дахимд нь тэгээ өөрөө бас аралтай бяртай учраас цацаа салхиа ихтэй мөрний барьцнаас бол тогтоож барьдахад бас тун эвгүй харагдаж байгаа юм даа ер нь. Тав дөрвөлсөн зургаал авлаа. Тамаа цаг боллоо. Миний сурсан Энд нэр сая нэр идэх юм авчирсан гэж хэлсэн шүү дээ. Энэ байх нь шүү. Хүний Оо за баярлалаа. Хүмүүн энэхийн унчих ба. За Чи яаж байна? Чи юу болж байгаа юм бэ чи хөөш? Хөө солонгооч өөр чи. Чи юу болж байгаа юм чи таван хэдэн чи боо ухаан байсан байж. Хүүгээ одоо дуугүй байл та чинь. Зордсон буудааны хувьд шууд төрч байх шиг байна. Яа тайван байх юм бэ чи? Юу яасан чи юу болж байгаа чи тавгийн боо ухаан байсан чи. Оо, зөндөө хөл боволцсон шүү. Юу гэж хөл бов чи? Чи ядаж уул бов гэж тэ хөөш. Яана уучлаарай. Уучлаарай гэж хэлэхгүй. Чиний уучлаарай гэж чиний над уучлаарай гэж би цагаалаа хийх үү? За үгүй. Одоо чи ерөөсөө юу хүчэндээ явчих. Уучлаарай. Хүчэндээ явчих. Энэ мусаа чи юу тэнийг юм зүгээр. Яана ээж уучлаарай. Яаж байгаа юм бэ миний охин? Болдгоо шүү дээ миний чинь. Тийм үү? За чи ерөөсөө биш үү? Энд юу ч хийгээд хэрэггүй. Тэнд чинь очиж будаа сууж за юу. За. Үгүй будах гэж миний охин юм энд чадсан шүү дээ. Өө тэгвэл очиод ээжийнхээ шар дэлэг юм. Оо за тий. Ичаас гэж. Чи над дээр яхад вэ? Ээж эндүүл гэсэн. Үгүй чи эндүүж чадах юм уу? Ааха. Чи ер нь юм эндүүж байсан уу? Чаднаа. одоо юм харагдахгүй юм аа. Гэхдээ энэ амьтай голтой хүн байна уу? Энэ нүд чихтэй хүн байвал энэ хэлээд байгаа чинь хэн унаад байгаа юм бэ энэ чинь? Яасан бэ өвөө? Яа? Болоод байгаа юм бэ энэ чинь? Үгүй энэ ят хэн унаж байгаа юм хэлээд өгөөч. Аль? Энэ. Юу яриад байгаа юм бэ? Та чи өөрөө телевизороо унтраачаад. За. Удирдлага аваад ирээ. Үгүй чи яац бэ унтраац юм уу чи? Энэ хэн унтраачихдаг байна? Оо энэ дээр нь суучихсан байж тээ. Та нээрээ ёстой бодлого юм аа. Оо одоо гараад ирлээ. Түрүүнээс хойш одоо энэ Тоглогчийн хувьд бол хамгийн одоо дараа хийсэн байгаа шүү дээ. Одоо энд бол одоо зоригтой байгаа. Юу нэртэй таам бэ? Аврахт бол давуу тал их бий л дээ. Юу хийш вэ? Яана. Та өөрөөсөө дээш би Яасан бэ хэн унтчих вэ? За тэгээд хөөш гэж чи хараач хөөш. Дээли чинь төлөө хийчихсэн байстай хөөш. Гэхдээ нөгөө дээли чинь төлөө хийчихсэн байх шүү дээ чинь. Би хэлсэн байхгүй юу? Чи чадах уу гэсэн чинь чаднаа гэдээ байсан. Юу чийгүүш. Уучлаарай. Юу уучлаарай гэж. За элчин мөн элчингийн тэнэг охин одоохондоо эндээс зааш. За. Йоо. За миний хүү битгий санаа зов доо. Солонгоо нь ирэх байлгүй дээ. Бид хоёр тэсээд өнгөрөөж болно доо. Бид хоёрт хэлсэн шүү дээ Монголд анх удаа ирж байгаа. Ёс заншил гэж Аа ч мэдэхгүй. Та хоёр тус болох гэж байгаа царай л энэ шүү дээ. Үгүй миний хүү чи аавыгаа тэсээд өнгөрөхгүй би аав нь яа тэсэх юм бэ чи харалдаа чи энэ ууцаа харалдаа чи. Маргааш шинэ нэг ингэж байхад өнөөдөр ингээд ууцнаа ингээд чон ороо хийчихсэн юм шиг юм болгоо хийчихлээ. Би ойлгож байгаа. Тийм байгаа шүү дээ миний хүү чи. Ууц юм хогийн хөнгөрлөө шийдчихлээ. Ээж чинь шинээр өмсөх дээлийг цоо төлөө хийчихлээ. Өвөө гэж нь яв. Битгий жалах шахлаа. Чи ингээд байхад аав нь яа тэсэх юм бэ чи аавыгаа яасан ойлгохгүй юм бэ? Тийм ээ. Би ойлгож байна, ойлгож байна, ойлгож байна. За яаж ингэж хэдүүлээ. Маргааш цагаан сар болох гэж байгаа. Бид хэдэн бол яриад явах тийм ээ. Аа нөгөө юу чинь шүү дээ. Кино шүү. Аа за. За миний хүү яаж хийж байгаа Ядаж нэг мөрөө зүг гаргаад тийм. Ээж хийдэг тус тусд нь бичиж өгөөрэй. Бас тэр бас бодлын үзүүрээ. За. Энэ хүүхэн манай гэр орж чадахгүй байгаа. Яац? Усны чинь Америк. Америк Америк гэх тийм. Хонь жилд шороон дээр суусан эмэгтэй хүн хурга шиг тонхчиж хүүхэд шиг тоглов. Гэсэн үг юм бэ? Хурга шиг тонхчиж хүүхэд шиг.